8 дугаар анги. Жамух толгойд өгчөө. Жамух. Тэмүүжиг энэ зэрэгт ялагтаад зэлнийг зүг ухарч байна. Тэмүүжиг барьж авч чадав. Онцлогсдын дунд хайж бит. Явцгаа. Тий хартай. Энэ онцны хүмүүсийг би барьж авчирсан юм шүү дээ. Хайшо. Та нарын дунд хэмүүжин байгаа эсгийг хурдан хилээд. Хурдан хилээч. Кадо. Хурдан яв. Чамх толгалагч. Тэмүүжин мэнлэг зүштэй нарын тэрүүгээр сэт цөхөд гараад явчихч. Юу гэнэ? Эрхэм ноёдоо. Өнөөдрийн найран дээр тайчуудын тэргүүн тарагуудаа та бүхэнд тун сайхан зоог бэлдсэн байна. Тэр том тогоог та бүхэн харж байгаа биз дээ? Харж байна уу? Бүхэл хон чандаг тогоо юм. Үгүй дээ. Бүхэл хүн чандаг тогоо байгаа. Олзлогсдын дунд чонос утгийн 70 залуу ир байгаа. Тэд нар анх манай тайчуудын харьяанд байдаг байсан. Дараа нь жамух толгойлогчийг дагаж байгаад эцэст нь Тэмүүжинд дагаар орсон юм да. Нангиадууд цин улсын үед гурван хөлт том тулганд ялтныг шарж гисгэн шийдэгдэг байжээ. Бид энэ төр тулганд байхгүйч гэсэн цэргийн аяны 70 том тогоо байгаа билээ. Наад байр сууриа олж чадахгүй байгаа өчүүхэнд ордог хүмүүсийг одоохон буцалсан усанд шалзлан бидний найр хөрийг дэвжээ. Жамух надтай байгуулсан холбооноос урвсан хэн боловч ийм хүнд гисгэлийг амсах болно гэдгийг мэд түгэ. Одоо хин надаас урвж Тэмүүжинд дагаар орохыг харъя л да. Мэдээж хэрэг энд сууж байгаа ирхмүүд миний үүрдийн холбоотон гэдгийг би ойлгож байна. Тийшээ хараад яах вэ? Эдгээр хүмүүсийн мах болтол бид айрга уугаад хүлээж бай. Энэ тун сайхан айрг байгаа юм шүү. Үнэхээр сайхан. Хатан! Жамух толгойлогч намайг эрэлхийг тулалцсан гэдээ энэ хургаар шагналаа шүү дээ. Наад хорч яа тийм? Толгойлогчо! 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 Мэнлэг зүчтэй нар өөрийн хүмүүс аваа Тэмүүжинд дагаар орохоор явчихлаа. Юу гэнэ? Тэд нар надаас урвж зүрхлэн гинэ. Бүгдийг барьж ирээд халуун тогоон чанчихгүй юу? 13 жиг өрийнхэн бүгдээрээ тарчихсан шүү дээ. Бид өөрсдийн хүчээр тэдгийг барьна гэдэг үлгэр болно.
Бэргэн минь. Бэргэн минь. Алло. Хурдан мэнлэг эцэгээ түшээд босго. Мэнлэг эцэг. Зүчтэй авга нарам хурдан босгот. Та бүхэн намайг ялагдан зүгтэж байхад дагаар орно гэдэг юу та сайх хэрэг. Одоо хүч чадлаа сэлбэтэл чамгүй зовлон амсгах болонд. Гэхдээ та бүхний хүрэлцэн ирсэнд би их баяртай. Би одоохон найр хөрм үсгэн хоёрынхаа хүндлэе. Байлгүй тай. Юугаа? Чи одоохон олон утаг айгүй амсгах нарыг цуглуул. Хоёр ах морилгод. За. Хасра. Байна. Олон отог овгуудын хүрээ болгон болго. Аха, бид нар саяхан ялагдсан болохоор жамуу гараас нэхий ирж болзошгүй шүү дээ. Гэтэл бид нар найр хурим үүсгэж байдаг. Чухам хүү дайнд ялагдсан болохоор найр хуримыг үүсгэж, цэргийн сэтгэлийг өргөн зоргийг чангалах хэрэгтэй байна. Тийм үү чингээ хэлдэг зүйтэй. Найр хурмыг харин ч цөрлөг сайхан үүсгэх хэрэгтэй. Харин хамгаалтаа чангалах учиртай шүү. Та нар 40 гадрын чандад очиж отуулцсан. Хэрвээ ямар нэгэн сэжигтэй зүйл илэрвэс даруй надад мэдэг дарэ. Тун онцгой хэрэг гарахгүй бол хааны нарыг хүмүүж болохгүй. Хаан эзний зарилгаар бид хоёр найр хөрмийг ахлана. Ирхмүүд суудалдаа суцгаано. Хаан эзэн үг хэлж ажаам уу? Өнөөдөр мэнлэг эцэг болон зүчтэй ахнаар дагаар хүрэлцэн ирсэн тул Монголын Хаад аймгийн отог овгийн толгойлогч язгуурт ноёдын олонх цацрын өмнө цуглараад байна. Алтан ургийн сэрэг мандал найдвартай болж байгаа тул бүгдээрийн 20 нарай үсгэн хундаг дундлалгүй ууцгаая. Арих хундаглаарай. Мэнлэг зүчтэй хоёр юу юм? Нэг их эрхэм зочин шиг хүндэлж гин. Би урд хааны баг хатан байтал намайг тэднээс дорд үзхийн учир юу вэ? Тэнийг минь байтлаа гэмүү бол чи хүртэл намайг дорд үзэх болоо юу? Бидэнд талхуул ариг айгалж байгаа чи яаж байгаа хэрэг үү? Муу хар бол чамайг занчиж алхад ч багдана. Дахиад ингэж үзээрэй. Өлий үжин их та дорд уултай адил доош орон загнахын хэрэг юусан бэлээ? Гэгэл суу тарахгүй ч гэсэн гэрэлтдэг ус. Таны эрхэмдээд язгуур хэм мартаж зүрхлэх үлээ. Бөртөө. Өлий үжинд айрыг хундглаадах. Чилаба. Баста. Байтлаа. Хааны хатнаар айрыг айрлуулдаг байх шүү. Надад хүнддэх байлгүй. Та бол урд хааны баг хатан байсан хүн. Яахан хүнддэг үлээ? Бэлгүүтэй. Юу гэв? Чи найрын ахлах шатлаа ганц хүний царай харан суух гэж юу? Хаан та.
Энэ тэрүүгээр явж сайд иргэд бүгдээрээ энэ тэг шиг баяр хөөртэй байж чадаж байгаа эсхийг үзэхтэн. Мэдлээ. Байдараа би ч гэсэн явна. Ой, юу хүмб? Агс. Бүрибока. Айтхтай юу та? Чинь юу? Би зүгээр л энэ тэрүүгээр явж үзье. Чиний дал гарч чинь юу байгаа юм? Юу ч байхгүй. Наад гараа дэлэг. Хоёр гараа харуул гэж байна. Наад цулбуура хаанаас авсан юм бэ? Сач бих толгологч. Сач бих гинэ? Тэр чамар морь бэлдүүлж байсан уу? Тийм ээ, намайг морь бэлдэж байсан юм. Ордын дэс айлахгүй юу? Хүлээж бай. Сач бихийн морийг бэлдэж байсан гинэ? Тэгвэл хааны хүрээнээс яахан гарч ирсэн байлээ? Наад цулбуура нааш нөгөөдөх. Тонил гэж байшгүй. За, тонил ёо. Болохгүй. Муу харуулгаа чамайг хаан эзэн даваач тушаан да. Элгүүтэй, чи бидгийн хүн дээрлэхэд байгаарай. Юу гэнэ? Би хэнийг дээрлэхсэн бэ? Тэгвэл хаан эзний өмнө олон овгийн ахлагчнараар шүүл хийлдэ. Тэрний хулгай мөн эсгийг үзь хийлдэ. Явъя. Загсараа. Намайг тавь л да. Чи надад сэлэм гарган гинэ? Бэлгүүтэй. Бэлгүүтэй. Юу болоод байна? Сүртэй юм болоогүй. Битгий цаашаа яриарэ. Хаан эзэн дээр очиж уулзах. Хан тан, хүрээнүүдийн найр хөрөм нэжгэр сайхан болж байна. Хан тан, хүрээний гадна дотногүй байдал хэвийн амар төгчин байна. Бэлгүүтэй, чиний буглаг яачхан? Яагачгүй. Яагаад цусурсан байдаг билээ? Бэлгүүтэй, чи хэн нэгэнтэй тул даа юм? Үгүй. Чи юм бүхэнд адтай хүн атлаа ганц ч худлаа хэлж сураагүйсэн. Тийм ээ, нэг хүнтэй тулалдсан. Хинтэй тэр? Яагаад? Өчүүгэн хэрэг тул хаан эзэн бүү асуухтун. Үгүй. Чи заавал хэлэх учиртай. Таатай сая зүрхний саж бихийн нөхөр хатгатай хааны алтан цулбуурыг хулгайлаад явж байхыг бэлгүүтэй барьж авсан юм. Харин бүргөөх хулгайчийг өмөрч тавьж явуулах гэ түүнтэй тулдаж байгаад бэлгүүтэйгийн гарыг цавцсан нь энэ билээ. Миний хамгаас үзэн ядаг зүйл гэвэл хулгайч нар байгаа юм. Хүний эдэж өмсөх хэрэглэх зүйлс хаанаас ирдэг вүлээ? Зовлонгоо зулхан хөлмөрлө цусаа урсах нь дайтаж олдог шүү. Харин адгийн хулгайч нар цус хөлсөн урсгалгүй бусдын буй болгосон зүйлийг хулгайлан хөнгөн хэлбэр амьдрахыг санаа аргадаг юм. Тийм болохоор тэднийг хар хэрэ халдах чон мэл харсан газар алж байвал таарна. Түүнээс гадна би бас бусдын гим бурууг хаа цайлан хамгаалж байдаг хүмүүсийг үнэн голоосо үзэн яддаг. Тэмүүжэ, цаг орой болжээ. Тарцхаа бол ямар вэ? Үгүй, тэр хулгайчийг нааш авчир. Бүрий бүхэгч мөн авчир. Би өгөн хааныг найр хөрм үүсгэлээ сансан чинь цаад санаа нь манай зүрхнийхээс өшөөг авахар занг тавьсан хэрэг байна. Бүрий бүх, явцгай. Зогцгоо. Чи ялтныг хамгаална гэдэг чинь адилхан хэрэг үлдэж байгаагаас ялгаагүй. Чи бусад тал хаан байдгийн багууц би ч юм зүтгэж чадахгүй. Тэр цааш бэхийг ч гэсэн барь. Мэдлээ. Хөөе!
Адхэд хаана? Тэр мөн эзлэх хорсон нүгэл тантиг зүйл дуусамаар. Хэрэггүй хаа. Тэглэгээ тэмүүч бидний зүгээр орхихоос өнгөрсөн. Цүмөр хурдан явцгаая. Ахтунараа явъя. Ингээд ээж маань хаана байна? Ээж хаана байна? Ээж хаана байна? Тав гэж яшив. Өхөж байсан тэмүүч чи намайг тав гэж байна. Тав. Танай жүрхтүүд бүгдээр урууж байгаа мэт дээ. Би зөвхөн манай овгийнхэн хүм мал аваад нутаг бэлчээр сэлгсэн гэдгийг л мэдэж байна. Чи миний өөдөөс тэрсэлнэ гинэ. Сачвэг чамаг яах гэж явуулсан юм? Сачвэг чамаас өлий хатанг суулгахыг шаардаж байна. Шаардах биш. Гуйж говьссан байлгүй дээ. Үгүй ээ. Манай толгойдох шаардаж байгаа юм. Чамаа хин гэдэг үү? Мухалаа гэдэг. Чи сачвэгэнд юу хийдэг үү? Үүд сахигч бол. Үүд сахигч дорд ба чи хаан эзэнтэй яаж харьцна гинэ? Би сачвэгийн үүд сахигч бол болохоос биш, хаан эзний харьяа талбад биш. Сайн байна. Мухлаа. Чи эндээ үлдээд миний нөхөр болвол ямар вэ? Чи арай намайг тэмүүч намайг танай эзэн сашбихэд хөрөхгүй амт гэж бодоогүй биз? Мухлаа, би эзэн хан таныг дээдлэн хүндэлдэг боловч өөрийн эзнээс урууж яаж чадах вэ? Би одоо тэрний боол зарц хэвээр байгаа. Зэлим, түүнийг авч яваа сайтар дайлах туу. Мэдлээ. Явцгай. Сүбэдэ, хөвлөө. Олон овгийн тэргүүнүүдийг цуглуулад их хэргийг хэлэлцэн. Мэдлээ. Арих сарахт бол олигтэйд бишээ. Арихынд хэд шинуас айс зан эвдэрч гэгэн оюун самуурч сайн муу хүмүүнийг эс ялган танихад хүрдэг. Хаан эзэн арихын шинуас хамаг улсаа яах билээ. Баатар жанжин арихын шинуас байлдаан тулаанд ялагдал хүлээ. Жирийн цэрэг арихын сахтуул жигшүүрт муу хэргийг үлдэн. Үүнээс хойш бор дарсыг эгнэх төвцөг бай. Арихи төвцөг үг нэ. Гү тэгж яаж болох юм бэ? Арих цэгээ чинь сайхан хэд шүү дээ. Алт биеийг чангаруулж өвч нэг анагаадаг ус. Хаантай минь та эмнэг хангалттай нурууноос унлаа гэдэг ижил орон зүргийн хэдж болохгүй шүү дээ. За яах вэ? Эгнэх төвцдгөө юм аа гэдэг сард 3 удаа ууж болно. Хаантай 10 удаа байж болохгүй гэж юу? Ганц 2 удаа байвал бүр сайн юмсан. Уухгүй бол хамгаасан. За яах вэ? Тэгвэл сарда 3 удаа ууж байцгаа. Хаантай жүрхтүүдийг яах гэж байна? Тэвчээд өнгөрөх дөө. Тэвчээд өнгөрөх нэ. Эмнэг хангалыг гэрчтэй ороод гэж байж номхруулдаг шиг эднээсээ урсан зүрхтүүдийг хатуу шидэх хэрэгтэй. Хаан та. Та өөрөө урдын уруулжсэн ялыг эргэж хэлцэхгүй. Харин дараа дахин тийм хэрэг өдөөс сэлэмний эр сүлдэж ядны үзрээр ярина гэж хэлж байгаагүй шүү. Одоо зүрхтүүдэд жаахан юм амсуулж өгөхгүй бол болохгүй баха. Болохгүй. Өчигдрийн найрыг бидэнд зориулан үүсгэсэн. Шинэ амдыг баярлан өгтөж гуучин амдыг мартахгүй байх нь чухал. Тэгээд зүрхтүүд бол хабуул хааны удам өгсөн хаан эзэн тэр тусам ууж хандах болов уу? Мэнлгийн хилдэг зүйтэй. Бид дөнгөцөө 13 жигүүрийн цэргүүтэ дайчихад одоо нэмж дайсантай болох хэрэггүй. Хэрвээ бид нар одоо эртхэн хөдлөө дайрах юм бол тэд аваадгаастай хүүр болоод дахин хизэж дайсан болж чадахгүй. Тийм шүү. Үгүй баха. Миний мэдж байгаагаар зүрхэд овгийнхан өрдөн эрд зоригт эд чадал сайтай баатар зоригтой ирсэг сонгон байгуулсан. Тэднийг овол өстө үүр болгохын тулд манай Сөнгө Баатар ирс хөсрө унах болно. Хорчо, чи яагаад байгаа хэрэг вэ? Би айн гэж юм. Би харин өвөр зуура тэмцэлдэж байгаад жамуухад дайрах явдал завдал өгөхөөс лайж байна. Бөө маргалдцгаа. Хорчо, чи өлийн хатан зүрхтийн хүрээнд хүргэж өгч гээд ир. Аха, олон үг бүү яар. Хорчо, чи хурдан гүйцдэг. Мэдлээ. Бай царай, гадны хүний хүрээнд бүү орол гэж сач бих толгойлог зарлиг болгосон юм. Мочи! Эйжэ! Эйжэ, та айч хуудай. Би айх гэв. Хэн намайг айлгаж чадах юм? Би бол урд хааны хатан хүн. Гэтэл тэмүүч юу юм?
өөрийгөө өргөмжлсөн хаан шүү дээ. Хонд малгай өмсгөлөө гээд хүн шиг харагдаж чадах үү? Би ч мөн чиг айх бах та. Энэ үлий хатан арайч дэндж байна. Бид өд чигүүрээлээ сайтар ургуул бас алстай ямарч хүчтэй салих шуурга дэгдлээ гэсэн бидний яач чадахгүй. Мянган гэзүүн ерэн зүрган онда тэмүүчин 36 нас хүрв. Би тана улсын бичгийг мэдэхгүй тул их улсын элч та надад дуудаж өгч тус болно. Хаан танд дуртайя дуудаж өгье. Их алтан улсын вангийн чансан Монголын Тэмүүжин хааны амрыг эрин мэдчилж байна. Манай алтан улс 8 зүгтээ түмэн газрыг тэлэн оршдог билээ. Гагц умардын хатхан сажгүн овгууд санаа урван самун үүсгэсэн тул хаан эзэн сэрэг хөдлөвч тэднийг дараад нутаг буцаж явсан билээ. Гэтэл татарын мэгүүжин сүулт ашгийг үзэн журмыг тэрсэлж зам зураас бидэнд халдан товтлоод эд хөрөнг адуу малыг булаан дээрэмдэв. Түүнд хаан эзэн ихэд уурсаж царийг босгон ялаа суугаар дайрахад урвсан хулгай шахагдан зайлж улс гол руу түрүгдэн ирээд алтан улсын цэрэгтэй алалтан тулалдаж байгаа болно. Тэмүүжин та говийн умард нутгийг эзэгнэж сууж бат хурдан хүлэгтэй баатар сайн цэрэгтэй гэдгийг манайхаа мэдэх тул хүч хавсран тулалдаж ялбаас шагнаж ялагдавас шийтгэхийг мэдэгдэж байна. Их алтан улсын вангийн чансан Чангины тэргүүн оныг намар. Дээдийн орны эрхэм элч та энэ замдаа аль аж ядраагүй цаа. Та бүхэн жаахан амарч байна. Энэ бол баг хэрэг бус тул би олон жанжин сайдуудтайгаа уултаа хэлэлцэх хэрэгтэй байна. Энэ хоёр алтан улсын элчид ямар хариу өгөө зохистойг хэлэлцээ. Тэр жил алтан улсын Сизун хаан манай Монголын амбгай хааныг амдаар нь модон элжигт хатан алж байсан түүхтэй. Харин бид өрдний өшөөг санан вагийн чансны элч нарыг ч гэсэн амдаар нь модон элжигт хатан албаас цохилтой. Зүйтэй. Ах минь, та бид ирээн удаа Монголд элчээр ирээд амьд буцах магадлал тун бага байх шиг байна та. Тэнгэрийн таалар бологтой. Тэмүүжин тэнэг хүн биш болохоор хаан төрөөс таал нутгийн олон овг аймагуудыг харилцан байлдуулах гэсэн далд санаархлыг мэдчихвэл бид баглалаа гэсэн үг. Тэр ямар учиртай хүн юм бол та? Ямар ч байсан өшөө хонзонгоо хэрхэн авахаа мэддэг хүн байх шиг байна. Гэхдээ тэр зөрчдүүдээс цусан өшөөг авах гээд та бид тэрий амийн хөний үлд дэндүү утгагүй хэрэг болно үсттэй. Бид чинь хятаан хүмүүс шүү дээ. Миний санахад тийм таагүй хэрэг болохгүй л болов. Бид нар энэ дайнд оролцож болох юм. Яг нэ. Татарууч нь угаасаа алтан улсын хотч нохоо байсаар ирсэн. Эзэн нохоогоо задж байх нь бидэнд ямар хамаатай юм? Зүйтэй, зүйтэй. Алтан улс татарууд адилхан бидний ясмахны өвшөөтнүүд. Бид нар хоорондоо тулж байг. Бид уулан дээр суугаад барсын зодлохыг хард суй. Хорчо. Чи яагаад дуугүй байна? Чи өөр юм бодлоо хэлээч. Сэрэг мордуулж мэгүүжин сүултийг цохих хэрэгтэй. Бидгээ донгос. Чи хаад аймгийн хүн биш, алтан улс танаа ханыг алааг бай. Түүнийг модон эзэгт хадуул таарна. Та нар түүн рүү дайраад яах гэсэн юм? Тэр хааны зарилгаа саналдаа айлдаж байна шүү дээ. 30 их нэрэл гурдан авах юмсан гэж бодож байгаа байлгүй.
Эйчэ. Үчэ мэн. Эйчэ. Тимучэ. Чи байдла алтан улсын зараалаар татар эргэнтэй дайдах санаа төрөө юу? Тийм ээ, эйчэ. Чи алтан улсынхны хин гэж бодов? Байдла энэрлэхүй дээрэмчтэй эвсэн нөхөрлөх болов уу? Эйчэ, алтан улсын элч нар... Сөвд. Бурхан халдан уул. Мөнх хөх тэнгэр болон алтан улсынханд цавдлуулан өгсөн амбага хаан охин бархаг хаадын сүнсний өмнө өргөсөн тангараа санаж сөгдөх түм. Тэмүүч минь. Хурдан сөгд. Ээжээ урыг бүү хүрэг. Чи тэднийхээ өмнө үлдсэн нүглээ наминчил. Өмөг төшиг бурхан халдун, өндөр дээд хөх тэнгэр, алтан улсын хаан цовдлогдсон өд улсан Монголын хоёр хаадын ариун сүнс юм. Тэмүүжин бивэр эхээс төрсэн цагаас хойш эцэг өвгийн өшөөг авч алтан улсыг ялах ариун үүлэг сэтгэлдээ тээсэр өдий хүрсэн билээ. Үүний төлөө би өхөөс бусдыг үтсэн атал үйл зөргөөс нятсан үгүй билээ. Гагцгүй тал нутгийн олон овг аймаг тарха удархан дээр өдөжиг бүр нь хараахан урагж гүйцээгүй тул их зоргийг гүйцэх боломж тохиол гарахгүй үдэ хүрлээ. Алтан улс бол миний хамгийн хүчрэхэг өшөөтөн дайсан мөнөөс мөн. Тэд угаас тал нутгийн хоёр хэдэр нохоолох татарууд гурван мэргэдэг тэжээнд тэтгсээр ирсэн билээ. Бид тэдний хэдэнтэй ялж дарж байсан боловч алтан улсын ивэлэр шархаа эдгэн эргэж хүнийг урахаар тарьдаг хоёр ялдаг нохоо бол. Харин би энэ удаа алтан улсын саад тодгор гэх юмгүй эцгийг алсан урдын өшөөг татаар эргэнийг дайрын сөнөхөр шийдсэн тул та бүхэн гэгэнээр зөвшөөрөн сойрхохгүй за. Тэмүүжэ. Эйжэ. Би цэрэг гаргалгүй алтан улс татаарууд хоёрыг байлдуулаад уулын дээрээс барсын тулааныг харж болох юм гэж билгүүтэй хэлж байна. Тийм ээ. Тэгэхээр чи алтан улс татаар иргэн хоёрыг адилхан барсууд хэмээн хүлэн зөвшөөрч байгаа юм бидтэй. Чиний өмнө хоёр бар байсан дээр үү, ганц барс байсан дээр үү? Ээж, бид юуны өмнө эхлээд алтан улсын хүчийг ашиглан татаар иргэнийг устган үгүй хийцгээе. Ээж нүтэлж. Урд гарсан чихнээс хойно ургасан эвэр урд гэж энэ дээ. Бүртөө. Хойло өнөөс хойш Тэмүүжингийн хийх хэрэгт оролцож байхаа болий доо. Эйжэ. Өөрийн дураар болдоо. Хасар борч, зэлим. Байна. Та нар одоохон туулын хар шугуур явж тойрол ханд очиж дарийнхын цэрэг аваад улзголын дээд хиндэрч манай цэрэгт нийлнү гэж хэл. Мэдлээ. Дартай минлэг хорчоо. Байна. Та гурав жүрхтийн хүрээнд очиж сач бихийг бидэнтэй хамт дайсныг дайлах талаар ятгах. Сач бих 5 жилийн турш бидэнтэй холбоогүй байгаа штэ. Энэ удаа ирнэ гэж юу? Тэр яагаад ирэхгүй байх влээ? Татар иргэн ганц миний эцэг Исүхийг хорлон алсан төдийгүй Монголын хаад Амбгай хаан болон сач бихийн эцэг охин бархыг алж байсан удаа тавшуд. Тэд эцгийн өшөөг авахын тулд бидэнтэй эвсэн нэгдэж болох юм. Мэдлээ. Бусад овг аймгийн удирдагчид надтай цуг алтан улсын элчид зориулсан дайлагад оролцсон. Бидгээ бараагаад байцгаа. Би та нарыг айрыг сарахад уу гэж байна шүү дээ. Үгүй ямар хор уулах гэж байгаа биш. Тэмүүжэ. Ээж алга болчихлоо. Хаач тэмүүлээ? Би ч гэсэн мэдэхгүй байна. Хайцсан юм болоо. Мэдэхгүй. Нэг мэдсэн алга болчихсан байна. Бурхан уулруу. Исүхэ минь, чи биднээс холдоод олон жил болжээ. Энэ хугацаанд би Тэмүүжин тэргүүтэй 6 хүү ганц охиныгоо өсгөх гэж амсаагүй зовлон алга бах. Одоо тэд бүгд өсөж торноод Тэмүүжин Хиадын хаан болон өргөмжлөгдлөө. Би чинийхээ хүслийг хүсрдүүлсэнгүй. Одоо миний үс цайж өтлж доротоод тэнгэрийн оронд чамтайгаа уучрах цаг холгүй болж. Исүхэ минь. Ээж. Та хэрвээ намайг энэ танд явуулах дурггүй байгаа бол би алтан улсын элч нарыг буцаашгаж болно шүү дээ. Харин та битгий харуулсад би юм утгач. Тэмүүжэ. Чи эцгээсээ ч илүү хатуу чанга ухаалаг баатар ир болсон байна.
Би түүнд чин баярлаад эцэгт чинь ярьж дуулгаж байгаа юм шүү дээ. Миний санахад сайчвих ирэхгүй бололтой. Татар аймаг. Мариндо! Эгчлэн, чи хойд зүгтээ дайсан үгүй байгааг ашиглан жалий бүхийг хамгаалан хурдан зүгт. Авгаха, цөмөрөө хамт зүгтээ л да. Болохгүй, Тэмүүжин ирж байгааг чи мэдэж байна уу? Тэр жил чи хортой ирэхээр түүний эцэг Исүхэ Бадрыг хордуулж алсан шүү дээ. Чамаас өшөө авах болно. Та бүрч зүгтэхгүй бол болохгүй шүү дээ. Тэдний морь зэрэг тал хөндийг бүрхэн ирж байгааг чи харахгүй байна уу? Бид бүгдээрэн ухарч буулаа тэдний мордийн төмөр туурайнд сусан балчиг болно гэсэн үг. Чи дээлэн хүн мордийг авч хурдан энд зүгт. Та өөрөө яана гэж? Би эндээ учраа болно. Авгаха. Алтан уус найдлахгүй юм байна шүү гэдгийг чи санаж яваарай. Бидний монголчуудаа зангидсан цусан өшөө дахин нэгээр нэмэгдлээ. Энэ бүх тооцоог чи л бодох учиртай. Явцгаая. Ухраад. Арбат. Дайрат. Чи амбага хааны хорлон алсан мэг бүжин сүүл тэмэн үү? Тийм ээ. Чи бас миний эцэг Исүхэ Баатарыг хорлон алсан уу? Чи тэглээрээ Тэмүүжин байх нэ? Тийм ээ. Би чамайг Алтан улсад дагаар орох юм гэж сонссонгүй шүү. Чи Алтан улсын бууны нохо бол намайг алах эрхгүй. Чи бас амьд үлдэх санаа байгаа юм уу? Би хүрээгээ хамгаалан үлдэхтэл амь үрэгдэн гэдгээ мэдж байсан юм. Чи овоо хэрэг байх нэ? Түүн сэлэм өгөөд.
Тэр эсрэг үүсэхгүй байж юу? Тун сайн хэрэг байжээ. Эцэг минь. Давгаха, цөмөрөө явцгай. Татаар ингээд дуустаг байжээ. Үгүй ээ, жали бухуу би Тэмүүжингийн цусаар энэ өшөөг авах болно. Аав минь, хөдөлцгөөе. Лангын чансны амрыг ирэй. Хоёр хаан босцгоо. Сүүгтэн. Энэ удаа Тойрол хаан, Тэмүүжин хаан хоёр мөнх тэнгэрийн бошиг зарлигаар атаа дайсныг дарж, тэдний толгологч Мэгүүжин сүултийг алснаар их гавья байгуулсан юу та сайн хэрэгв? Хаан аста, энэ удаа Ванган Чансан таны уран ухаан болоод танай цэргийн сүр хүчээр дайснаа дарч чадсан хэрэг шүү дээ. Түүнээс гадна Тойрол хаан хүч хавсарсан болохоор хамаг гавья түүнд оногдох учиртай. Тэмүүжин хаан даруй загнах хэрэг юм. Энэ удаа та бүхний гавьяг хаан эзэнд өргөн мэдүүлж тохирсон гавья шагналыг хүртэх болно. Гагцгүй улсын нийслэлээс хол байгаа тул хараахан эзэн хаан ялалтын чимээг дуулж амжааг байна л да. Би эрх мэдлийн хэмжээнд Тойрол хаанд Ван хан цол өргөмжилж байна. Эзэн тэнгэр таныг өршөөх болтугай. Тэмүүжний тухайд байгуулсан гавья их тул хэрхэн шагнахаа шийдэж чадахгүй л байна. Хаан эзэнд өргөн мэдүүлж байж тогтох учиртай. Одоохон ч жавуудхуур цолоор шагнай. Олон овг аймгийн тэргүүн гэсэн утгатай үг. Та тал нутгийн олон овг аймгийг иргэшээлдээ оруулж манай их алтан улсын хойд хил хязгаарыг амар төвчин сахиж байх болтугай. Тэмүүжин бивээр та бүхний найдлахыг хөсөрдүүлэхгүй. Энэ бол дэндүү шударга ус хэрэг байна. Нэгвүжин сүултийг бэлд устгасан байтал ягдараа Тойролд Ван хан цол өгөөд манад нэг жавуутхарыг нүү гачин цол өгч байдгийм. Талнуудгийн олон овг аймгийг захирагч гэдэг чинь эрх мэдэл эгнэшгүй биш үү? Бидгийн өрийгөө хураад бай. Ван гэдэг бол өндөр хэрэг юм. Жавуутхарыг гэж юу юм бэ? Тийм ээ, бид арийнхын ганц морь уургалан автал түүнийг Иисус шүтлэгтээ Тойрол хаан унаад тавьчихдаг байж шүү. Талнуудгийн эзэн цолч муугүй шүү дээ. Одоо хаан эзэн дуудургүй бардам этгээдүүдийг дарж байх бүрэн эрхтэй болдог гэсэн үг. Жинхэнэ талнуудгийн баатар ир болох юм шүү. Бид өөрсдийн ил сэлэм эдэд мордын хүчээр тал нутагтан ноёлох учиртай. Боорчин хэлдэг үнэн шүү. Бид хүч чадлагүй бол хичнээн жавдхуур цолтой байгаад бусдыг яахан эрхэнд оруулах чадах вэ? Бусад хүн өөрөө бөхсөө гаргаад алгадуулна гэж үү? Хаанта гадаа алтан улсын элч ирээд бараалахыг гэж байна. Түүнийг оруулчих. Тэр тамтай ганцаарчлан уулзсан гинэ. За. Та нар гараад сайхан унтж амарцгаа. Та бүхэн айгуул намайг анх яагаад алтан улсад тусалж татааруудтай байлцсныг ойлгочих болох юм. Унтахгүй ч гэсэн цаад учрыг нь ойлгож байна. Нэг барыг шархтуулсан байхад шан харамжийн хэрэг юу болсон бэлээ? Зүйтэй. Бид хүч чадлаа нөөж байгаад нөгөө барыг алх өдр ирэх байлгүй тэр цагт гонгийн чансанг зуутын дарга болгох юм шүү.